Есүсийн сахалнаас урссан цус. Исая зөнч Есүсийн зовлонгийн талаар ийнхүү дүрсэлжээ. Сахлыг минь үхтээх хүнд хацраан тавьж өглөө. Есүсийн агуу сүр жавхлан гоо үзэсгэлэн болсон толгойноос цэргүүд сахлыг нь туг тугаар зулгааж түүнийг зодож занчиж байв. Түүнийг харахад түүний дүр төрх, зүрх зүсэм, нүд сэртийлгэм, эрэмдэглэгдсэн зовсон харагдаж байв. Бидний харахаар хэлбэр дүрс, цог жавхлан түүнд байсангүй. Биднийг татахуйц дүр төрх түүнд алга байв. Есүсийн сахалнаас урсан цусаар дамжуулан надад байсан ичгүүр, айдас, итгэлгүй байдал, гологдол, муу сүнсний бүхий л ажлууд таслагдаж би чөлөөлөгдсөн. Би бол Есүсийн дүр төрхөөр бүтээгдсэн нэгэн. Залуучуудаа, та бүхэн ч гэсэн гайхамшигтай сүр жавхлант Есүсийн дүр төрхөөр бүтээгдсэн юм шүү. Амен.